Монгол Ардын хувьсал намын дарга инх баяр Солонгос улсад эмчилгээ хийлгэж байгаа билээ. Түүний биеийн байдал сайн байгааг нь за тунгуудахгүй эх оронд ирэх юм байна. Намын даргаасаа нүрээ буруулсан улс төрчдөд энэ тухай мэдээлэл эмзэг тус чиглэлээ. Тунгуудахгүй Монгол Ардын хувьсалт нам намынхаа их чуулганы хийхээ энвээр мэдгдсэн юм. Уг нь их 4-р сард хийх гэж байсан ч за намын даргаын биеийн байдлын улмаас хойшлуулсан шийдвэр гаргасан гэлээ. Тиймээс одоохоор тоо зарлаагүй байгаа юм байна. Мөн хувьсалт нам намын ажлаа эрчимжүүл шударгаасаа ингэлүүлж хөдөө орон нутгуудад ажиллахаа мэдгдсэн юм. Намын их чуулганаар энэ хоёр дарга ирж оролцох ийм одоо бодол байгаа. Нэг талдаа өөртөө тийм бодол байна. Нөгөө талдаа намын их хурл учраас намын гишүүдийнхэн хөрвч гисэн намын дарга их чуулгандаа ирж одоо оролцох болов гэсэн ийм одоо хүлээлт байгаа. Удахгүй намынхаа их чуулганыг намын даргын биеийн байдлыг харгалзан тоод зарлах гинэ. Энэ чуулганаар энх хоёр дарга ирэнг гэдэгч аль бие ёсоор мэдгдсэн юм. Мөн Монгол Ардын Хувьсгалт намын гишүүд шударгаас эвсэн бүлхийлхнийг засгийн газраас гарна гэсэн яриа олон дунд тархаад байсан юм. Тэгвэл өнөөдөр ийм зүйл байхгүй засгийн газраас гарах тухай асуудал аль бие ёсоор яригтаагүй гэлээ. Засгийн газраас гарах хэсэг тухайн асуудал аль бие ёсоор яригтаагүй. Бид бол засаг төрийг доктортой ажиллахын зүйлээ гэсэн юм байр суурин дээр өнөө хүртэл байж ирсэн. Монгол Ардын намынхаа ерөнхий нарийн бичгийн дарга шийдлэг дамбаа огцруулна. Дотроос шинэ хүн тамхин гэсэн ташаа мэдээлэл иргэдийн тунд байна. Одоогоор намын дотор халаас сэлгээ хийх хин нэг нэг огцруулах тухай яригдаагүй гэдгийг энэ үеэр хэлсэн юм а. Хойд төршийн